За үзэгч та бүхний Монголын олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тойм тайлбар хөтөлбөр эхэлж байна. За хөтөлбөрийн эхэнд бүгд найрамдах Солонгос улсын иргэдийн сайд Линаг Ёны айлчлалтай холбогдох мэдээллийг хүргэе. За Солонгосын иргэдийн сайд өнөөдрөөс албан ёсны айлчлалаа эхлээд байна. За энэ айлчлал бол хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд чухал түлхэц нөлөө үзүүлнэ гэж талууд үзэж байгаа. За Солонгосын иргэдийн сайдыг Сүхбаатарын талбайд иргэдийн сайд хүрэлцэх угтаж авсан. За энэ үеэр хүндэт харуулж жагсаж хоёр орны төрийн дуулал ихшгэлсэн. За иргэдийн сайд хүрэлцэхгүй болон Линаг Ён нарын хувьд их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлж хүндэт зочны дэвтэрт зочин гарын үсгийг зурсан байгаа. За ер нь бол иргэдийн сайдууд ганцаарч асан уулзалт хийсэн. За уулзалтын үеэр бол хоёр талын харилцаа хамтын ажиллагааны нэлээ олон асуудлуудыг хөндөж ярилцаж хоёр тал тохиролцоонд хүрсэн гэж үзэж болохоор байна. За энэ үеэр хамгийн их анхаарал татаж яригдсан нэг гол асуудал бол бүгд найрамдах Солонгос улсын талаас үзүүлж байгаа 300 сая долларын буцалтгүй тусламжаар бас 10-аад аймагт дулааны цахилгаан станц барих төслийн асуудал өмнө яригдчихсан. За энэ төслийн хэрэгжилтийг эрчимжүүлэх шаардлагатай гэдэг дээр хоёр тал саналаа нэгтгээд байна. За бас Солонгосын талаас олгож байгаа 500 сая долларын хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр Солонго 1-2 орон сууцны хороол барих төслийн асуудал яригдж байгаа. За энэ төслийн хэрэгжилтийг эрчимжүүлэх ёстой гэдэг дээр хоёр тал уулзалтын үеэр тохиролцоод байна. За эх жил бол хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн тохиохоор байгаа. За энэ хүрээнд бас тодорхой асуудлуудад анхаарыг олон талын бас ажлыг зохион байгуулъя гэсэн чиглэлтэй байна. За хоёр улсын харилцааг стратегийн түншлэлийн хэмжээнд хүргэж шат ахиулъя гэдэг тухайн асуудал яригдж байна. За алстаа харилцан визгүй зорчдог байх асуудлыг бас судалж шийдвэрлэх тухайн асуудал уулзалтын үеэр яригдсан. За бас эмч нарыг бүгд найрамдах Солонгос улсад мэрэгжил дээшлүүлэх сургалтанд төлхөө хамруулах тухайн асуудал яригдж байгаа. За албан ёсны хэлэлцээний үеэр бас тухайн асуудлуудыг хөндөж ярилцаж хоёр тал санал солилцсон. За энэ айлчлал бол хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг шат ахиулж хөгжүүлэх, иргэд хоорондын найрсаг харилцааг бэхжүүлэхэд чухал нөлөө үзүүлэх юм гэдгийг иргэдийн сайд хүрэлцэх хэлэлцээний үеэр бас дахин байр сууриа илэрхийлж хэлсэн. За иргэдийн сайдын хувьд эх оныг Монгол бүгд найрамдах Солонгос улсын найрамдлын жилээр зарлах саналыг дэвшүүлж байр сууриа илэрхийлээд байна. За ойг тохиолдуулж бас хоёр улсын төрийн тэргүүнүүдийн төвшөнд бас харилцан айлчлалыг хэрэгжүүлье. За харилцан хамтын ажиллагааг стратегийн түншлэлийн төвшөнд ахиулж, дэвшүүлж, хөгжүүлье гэдэг тухайн асуудлыг хөндөж ярилцсан. Хэлэлцээний үеэр бас тухайн асуудлаар хоёр тал байр сууриа илэрхийлээд байна. За бас Монгол улсын бүтээн байгуулалтын томоохон төслүүдэд Солонгосын талын оролцоог нэмэгдүүлэх хэрэгтэй байна гэдэг асуудлыг иргэдийн сайд хүрэлцэх юм хэлэлцээний үеэр дахин илэрхийлсэн. За худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын салбарт харилцан ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэх ихээхэн боломж байна гэдэг тухайн асуудлыг хоёр улсын иргэдийн сайд хэлэлцээний үеэр тэмдэглэсэн. За ер нь бол худалдааны тэнцвэргүй нөхцөл байдал бий болоод байгаа. За энэ байдлыг цаашдаа арилгах ёстой. Энэ асуудлыг цаашид Монгол Солонгосын эдийн засгийн түншлэлийн хэлэлцээрээр дамжуулж шийдвэрлэх ёстой юм аа. Энэ чиглэлийн арга замыг эргэлхийлэх ёстой гэж хоёр тал санал нэгдэж байна. За бас талууд соёл боловсрол, мэдээллийн технологи, байгаль орчин, аялал жуулчлал, эрүүл мэндийн салбарын хамтын ажиллагаагаа цаашид улам ахиулах, идэвхжүүлэх боломж байна гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За байгаль дээлтэй эрчим хүчийг ашигласан хотхон байгуулах төсөл бас бүгд найрамдах Солонгос улсын босолгүй тусламжаар амжилттай хэрэгжиж байна гэдэг тухайн асуудлыг талууд тэмдэглэж байна. За урлаг соёлын хамтын ажиллагааг бас хөгжүүлье. Энэ хүрээнд бас залуучуудын солилцоог давхар дэмжих ёстой юм гэдэг асуудал яригдж байгаа. За бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Линаг Ён Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад бараалгасан. За энэ үеэр хоёр улсын бас харилцаа хамтын ажиллагааны зарим асуудлуудыг хоёр тал хөндөж ярилцаад байна. За Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын хувьд бол хоёр улсын залуусын бизнесийн зөвлөлийг байгуулах санаачлагыг гаргаж байна. За тухайлбал Монгол улсын хувьд л хөдөө аж ахуй, хүнс, аялал жуулчлал гэх тодорхой салбаруудад бизнесийн бас тодорхой орон зай байна.
За харин бүгд найрамдах Солонгос улсад бол одоо ноу хау технологи байгаа. За тийм учраас хоёр орны залуусыг одоо уялдаа холбоотой болгох, бизнес зөвлөл байгуулах бүрэн боломжтой юм а гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. За бас хологдох судалгаа төслүүдийн талаар одоо хоёр тал бас санал солилцсон. За Зүүн Азийн төмөр замын сүлжээг одоо Монголын тал бас дэмжиж ажиллаж байгаа гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч илэрхийлсэн. Ерөнхийлөгчийн хувьд бол одоо өмнө Оросын холбооны улсын Владивосток хотод болж байсан дорны эдийн засгийн чуулганд оролцох үеэр за Зүүн Хойд Азийн эрчим хүчний супер сүлжээ байгуулах, хамтарсан ажлын хэсэг одоо байгуулах саналыг гаргаж байсан. За энэ талаараа бас дурсаж за хоёр тал одоо энэ хүрээнд бас хамтарч ажиллах боломж бий гэдгийг одоо төрийн тэргүүн илэрхийлээд байна. За бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Линагионы хувьд одоогийн ижвэрэн түншлэлийн харилцааг стратегийн түншил болгохын тулд одоо хичээж ажиллана гэдгээ ерөнхийлөгчтэй хийсэн уулзалтын үеэр дахин илэрхийлээд байна. За холбогдох одоо төслүүд, за тухайлбал агаарын тээвэр, улс хооронд зорчих асуудал гээд тодорхой асуудлуудаар бас сайтар ярилцаж за холбогдох мэдээллүүдийг одоо өгөх боломжтой гэдгийг одоо Солонгосын ерөнхий сайд илэрхийлсэн байгаа. За мөн бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Линагион улсын хурлын дарга Зандан шидартай уулзаж одоо хоёр талын харилцаа хамтын ажиллагааны зарим асуудлаар бас санал солилцоод байна. За засгийн газар хоорондын харилцаа хамтын ажиллагаа бол одоо мэдээж чухал юм аа. Үүний зэрэгцээгээр ард түмний төлөөлөл болсон парламент хоорондын харилцааг одоо баттгаж хөгжүүлэх нь бол бас үүнээс дутуугүй эрхэм зорилт юм аа гэдгийг одоо хоёр тал тэмдэглэж байна. За улсын хурлын дарга Зандан шидрийн хувьд хууль тогтоох дээд байгууллага хоорондын хамтын ажиллагааг идэвхжүүлэхийн төлөө байна гэдэг одоо байр сууриа илэрхийлээд байна. За бас парламент дахь бүлгүүд хоорондын солилцоо хамтын ажиллагааг дэмжиж цаашдаа идэвхжүүлэх нь чухал байна гэдэг тухайн асуудлыг хөндөж ярьсан. За цаашид одоо хамтын ажиллагааны боломж нөөцийг бүрэн ашиглах, ер нь Монгол улсад бүгд найрамдах Солонгос улсаас одоо хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрийг нэмэгдүүлэх, Солонгосын хөрөнгө оруулалт, шин техник, технологиг Монголд нэвтрүүлэхийг одоо бид эрмэлзэж байна гэдгийг улсын хурлын дарга Зандан шидэр уулзалтын үеэр илэрхийлээд байна. За Солонгосын ерөнхий сайдын хувьд ч одоо хоёр улсын парламент хоорондын харилцаа хамтын ажиллагааг цаашид улам идэвхжүүлэх, энэ хүрээнд хууль тогтоох байгууллагууд эдийн засаг, нийгмийн олон талын хамтын ажиллагааг идэвхжүүлэхэд бодиттой нөлөөлөл оролцоотой байх юм а гэдгийг одоо дурдж байгаа. За ер нь бол Солонгосын тал бол бас хууль тогтоох байгууллага нь олон талын нааштай эерэг одоо туршлагыг хэрэгжүүлсэн. Энэ туршлагаас Монголын тал бас суралцах боломжтой гэдэг тухайн асуудал яригдж байна. Тухайлбал одоо эргэн та эрх баригч гэсэн хөтөлбөрийг одоо Солонгосын парламент хэрэгжүүлдэг. За энэ хөтөлбөрийн хүрээнд иргэдийнхээ саналыг одоо тодорхой асуудлуудаар авч хэлцүүлэг өрнүүлдэг, саналд нь түшгэлж одоо шийдвэр гаргадаг. Энэ туршлагыг Монголын парламент бас хэрэгжүүлэх боломжтой. Энэ чиглэлийн одоо туршлагыг сонирхож байна гэдгийг улсын хурлын дарга Зандан шидэр одоо уулзалтын үеэр илэрхийлээд байна. За үзэгч та бүхэнд бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайдын одоо Монголд хийж байгаа албан ёсны айлчлалтай холбогдох тайлбарыг үргэлээ хөтөлбөр үргэлжилж байна. За улсын хурл ээлжид бас чуулгана үргэлжлүүлж байгаа. За энэ удаагийн чуулганаар хэд хэдэн анхаарал татсан асуудлуудыг хэлэлцэж холбогдох шийдвэрүүдийг гаргаж байна. За тухайлбал төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. За ер нь тендертэй холбогдох одоо олон талын шүүмжлэл гардаг, элдв одоо зөрчил дутагдал гардаг, маргаан өрнөдөг. За энэ нөхцөл байдлуудыг хаахад чиглэсэн эрх зүйн шинэ орчныг бүрдүүлэх шаардлагатай гэдэг үүднээс хууль тогтоогчид хандаж за засгийн газрын зүгээс бас холбогдох хуулийн төслийг санаачлан боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн. За хуулийн төслийг улсын хурл хэлэлцэж одоо тодорхой шийдвэрийг гаргаж хуульд нэмэлт өөрчлөлт оруулаад байна. За ер нь бол одоо тендер ил тод нээлттэй шударга явагддаг байх ёстой гэдэг үүднээс хууль тогтоогчид одоо хандаж зарим талын зохицуултыг хийсэн. Цахим одоо сонгон шалгаруултыг агуулдаг зарчим шилжиж гэдэг тухайн асуудал хөндөгдөж бас эрх зүйн шинэ орчныг бүрдүүлээд байгаа. За ингэснээр одоо цаашдаа тендер шалгаруулалт шударга явагддаг байх нэг талын боломж үрднэ гэдэг тухайн асуудал яригдж байна. За мөн тендерийн асуудлыг хариуцсан төрийн захиргааны бие даасан бүтэц бий болох ёстой. Бие даасан тусдаа агентлаг байгуулах шаардлагатай гэдэг асуудал хилцүүлгийн явцад хөндөгдөж улсын хурл одоо холбогдох хуульд нэмэлт өөрчлөлтийг
оруулаад байна. За бас тендер шалгаруулалттай холбоотойгоор яамд болон төрийн захиргааны байгууллагууд ямар үүрэг оролцоотой байх вэ? Ер нь одоо хууль зөрчсөн төрийн албан хаагчдад хүлээлгэх хариуцлагын механизмыг яаж одоо иж бүрэн бүрдүүлэх боломжтой вэ гэдэг тухайн асуудалч хилцүүлэг явцад одоо хөндөгдсөн. За түнчлэн тендертэй холбогдож гардаг одоо тодорхой асуудлуудыг хууль эрхцэн хувьд одоо илүү боловсронгуй болгож чадсан гэсэн тайлбарыг одоо улсын хурлын холбогдох ажлын хэсгийн одоо төлөөллүүд тайлбарлаж байгаа юм. За одоо улсын хурлын ажлын хэсгийн ахлагч оюун хоролтой хийсэн ярилцлагыг үзэгч та бүхэнд хүргэж байна. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийг хулдан авах тухай хууль нь бол төсөв батлагдсанаас хойш тендер шалгаруулалтыг одоо хэрхэн зохион байгуулах вэ гэдэг ийм оролцогчтой гэрээнд гарын үсэг зурх хүртэлх энэ одоо процессыг бол хийж байгаа. За тийм учраас энд бол нэлийн одоо олон бас нийгмийг бухимдуулсан, нэр хүнд нь унсан, энийг засалруулах. За ер нь бол улсын төсвийн хөрөнгө оруулалтын үр ашиггүй зарцуулагдаж байна гэж одоо нийгэмд үүссэн байгаа. Энэ нэлээд одоо ийм маргаантай сэдвийг шийдвэрлэх юм зайлшгүй шаардлага байсан. Тендерийн сонгон шалгаруулалтаар одоо төсвийн хөрөнгөөр чанаргүй бараа ажил үйлчлэгийг гүйцэтгэдэг ийм компаниуд байнгын тендер авдаг. Бүр ийм тендер авдаг одоо сүлжээ бий болсон. За тэгээд улсын төсвийн хөрөнгийг одоо маш хариуцлагагүйгээр зарцуулдаг ийм одоо маавчсан маягийн сүлжээ бий болсон байсан гэж үздэг. Гэтэ энийг бол олон жил хүмүүс ингэж ярьдаг. Манай одоо суманд, манай дүүрэгт, манай хороонд баригдсан сургууль цэцэрлэг жилийн дараа баригдаал одоо баг ингээд үйл ажиллагаа нь хэвэн явж чаддаггүй, өвөл болохоор халаалтанд байдаггүй. Ингээд ийм олон сөрөг үр дагаврууд гарч ийна гэж ингэж ярьдаг байсан. Тэгэхээр энэ удаагийн хуулиар бид бол тендерт оролцогч компаниудыг баг үнийн дүнгээр өрсөлдөх энэ боломжийг нь бол хаасан. Ингэснээр бол чанар стандартын шаардлага хангасан за мэрэгжлийн багтаа ийм компаниудыг шалгарах боломж болцоог бол илүү одоо нээж өгч байгаагаар илүү ийм онцлогтой хууль болсон байгаа. Ер нь бол одоо сонгон шалгаруулалт ил тод нээлттэй шударгаар явагдах боломжийг яаж бүрдүүлсэн гэж ойлгож байна. За энэ удаагийн гол хуулиар бол хийсэн хамгийн том өөрчлөлт бол яг таны сая асуусан тендерийг нээлттэй ил тод шилэн болгох ийм одоо асуудлыг шийдвэрлэж өгсөн. Өөрөөр хэлбэл тендерт оролцогч компаниуд бүгд зэрэгцэж сууж агаад ил тод ингээд тендерүүдээ одоо үнийн дүнтэйгээ зэрэг гаргаад тэгээ сонгон шалгаруулалтыг мэрэгжлийн холбоод одоо яамд оролцсон баг сууж агаад тендерт оролцож байгаа компаниуд өөрсдийнхөө материалыг танилцуулаад ингээд байж байгаа зэрэг шалгаруул. Тэгээ энэ бол одоо өмнөх хуулинд байгаагүй нэлээд шинжлэгдсэн, өөрчлөгдсөн их сайн заалт байсан. За миний түрүүний хэлдэг тэр хариуцлагагүй тендерт оролцож байгаа компаниудын харж ихсаалтыг олон нийтэд ил тод болгоно. Үнэхээр одоо байнга тендер авдаг. Гэхдээ эдний барьсан барилга бол маш муу барилга байдаг юм а гэж яриад байдаг мөртлөө бид нар ямар ч хариуцлага тооцож байгаагүй. За дунд нь зуучлагч компани болж ороод тэгэл одоо нэг туслан гүйцэтгэгч компанийг авч тендерт оролцуулаад тэгэл одоо ажил бараа үйлчлэгийг хийлгүүлчихдэг нэг ийм одоо сүлжээ байсан. За энийг бол бид нар таслан зогсоож байгаа. Өөрөөр хэлбэл одоо харж ихсаалтыг бол сангийн ам гаргаж зарлана. Одоо хариуцлагагүй юм тендерт оролцоод бараа ажил үйлчлэгийг муу гүйцэтгэдэг энэ компаниудыг олон нийтэд ил зарлаад тендерт оролцох эрхийн тодорхой хугацаагаар хоригдлоод хаачна. За энэ бол одоо орж байгаа хамгийн одоо том заалт. За шилэн болгоод өгчөж байгаа. За 3 дугаар тендерт оролцох нэрийдлэр одоо шүүхтэлцээд тэгээд ер нь улсын төсвийн одоо ажлыг бас хоошин татдаг. Тэр арга замаар бас нэг одоо тендерт оролцож байгаа сайн компаниудад дарамтлж мөнгө авах гэдэг бас нэг юм хандлага, нэг юм муу сүлжээ бол бий болсон юм байл. Тэгэл өөрөөр бид өргөдөл өгчөөд нөгөө өргөдлийнхаа мөрөөр очдогчгүй тэгэл баг хэдэн сараар нөгөө за энэ одоо шүүхийн маргаан үүссэн тийм учраас энэ асуудал одоо явах боломжгүй болцсон байна гэд ингээд хайдаг. Тэгсээр хагаад өөрөөр хэлбэл одоо 2018 онд гэхэд улсын төсвийн хөрөнгө оруулалт бас нэлээд хэмжээгээр одоо тасарсан. Энэ бол тендерийн сонгон шалгаруулалттай холбоотой. Тэгэхээр тэнд бол оролцогч компаниудын хариуцлага бас байсан. Тэгэхээр одоо энэ хуулиар бол бид нар тендерийн сонгон шалгаруулалтанд ороод барьцаа хөрөнгөө тавиад хэрвээ одоо барьцаа хөрөнгө тавьчаад маргаан үүсгэх юм бол маргаангүй асуудал төр маргаан үүсгэсэн байх юм бол барьцаа хөрөнгө тавьсан мөнгөний 20 хүртэлх сая төгрөгийг улсын төсвийн орлого болгоод тэгээд шалгалсан компаниг ажиллаа хийх эрхийг нөгөөд дахиж шүүхт маргалдах маргаан үүсгэх боломжгүйгээр 14 хоногийн дотор энэ маргааныг шийдвэрлэл дуусгана гэдэг хуулийн заалт орсон. За энэ бол одоо
улсын төсвийн ажил, нөгөө талаас гэвэл энэ улс орны хөгжлийг одоо хоошин татдаг, боомлдог энэ алдаа дутагдлыг засахад маш том нэмэр болно гэж одоо бодож байгаа. Ийм одоо заалт орсон. Тендерийн үнэлгээний хороо одоо шударгаар ажиллах боломжийг яаж бүрдүүлсэн гэж үзэж байна. Тухайлбал бүрэлдэхүүнд нь ямар төлөөллөд ажиллана гэсэн үг вэ? За ер нь бол одоогийн үйлчилж байгаа тендерийн хуулиар бол энэ мэрэгжлийн одоо хувийн хвшлийнхэн болоос оролцож шалгуултанд нордог байсан. Гэхдээ яг одоо бид нар чинь нөгөө нэг юм нийгмээрээ нэг бас альва нэг юмд жоохон юм хардах хандлага их өндөр болсон байгаа шүү дээ. Тийм учраас энэ удаагийн хуулиар бид нар тендерийн сонгон шалгаруулалтанд иргэний нийгмийн байгууллага, төрийн бас байгууллагууд, мэрэгжлийн холбоодын төлөөдийг одоо 50 хүртэл хувьд нь оролцуулж сонгон шалгаруултыг хийдэг, ил тод нээлттэй зарладаг байя гэдэг ийм одоо асуудлыг тавьсан. За тэгээд засгийн газраас орж ирсэн саналыг бол бид нар аваад за яг 50 хүртэл гэж одоо авах нь бол бас дэмий юм а гэж хуулийнхаа томьёол дээр бас ингэж орхон дэмий юм а гэсэн. За иргэний нийгэм төрийн бас байгууллагын төлөөлөл мэрэгжлийн холбоодыг бол оролцуулж сонгон шалгаруултыг хийдэг байх нь зөв юм а гэдэг дээр бол тогтож саналаа оруулсан. За нөгөө талаас тэр сонгон шалгаруултанд орж ажиллах хүмүүсийг бэлтгэх хэрэгтэй байна. Мэргэжлийн болгох хэрэгтэй байна. Бас энэ хүмүүсийг чадахжуулах хэрэгтэй байна. Сургалтанд хамруулах хэрэгтэй байна гэсэн ийм одоо саналуудыг бас оруулж дэмжүүлсэн байна. Ингэснээр бол нэлээд одоо мэрэгшүүлэх юм боломж бол бүрднэ гэж бид үзэж байгаа. Тендер шалгаруулалтад яамд гэдэг юм уу, төрийн захиргааны байгууллагуудын ямар нэг оролцоо байх вэ? Аль эсвэл одоо бүр оролцоог нь халсан гэж үзэж болж байна. Тэгж болохгүй л дээ. Энд чинь улсын төсвийн хөрөнгө оруулалт одоо төсвөө хариуцж байгаа мэрэгжлийн байгууллага бол өөрөө тендер сонгон шалгаруулах зарлуулж байгаа өөрөө захиалагчийн тал гэдэг чинь төрвэ штэ. Тэгэхээр энэ хүмүүс нь бол оролцдог оролцсон хിവэрэ байна. Шууд тэгж болохгүй. Орон нутагт тэрээр зарлагдах гэж байгаа тендер бол аймгийн одоо бас л мэрэгжлийн байгууллагууд нь оролцдог хിവэрэ оролцоод л явдаг. Энэ удаагийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэг гол чиглэл бол үндэсний үйлдвэрлэгчдийг, дотоодын үйлдвэрлэгчдээ дэмжиж чиглэсэн гэж одоо үзэж байна. Тухайлбал ямар бодит боломжийг илүү нээж өгсөн гэсэн үг үү? За энэ удаагийн тендерийн хуулиар яг саяын одоо таны асуусан тэр дотоодын үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр одоо маш том дэмжлэг үзүүлэхээр болж байгаамаа гэдгийг бол хоёр тоогоор хэлье гэж бодож байна л. За 2017 онд жишээлбэл 1.4 их найт төгрөгийн худалдан авалт хийсэн байна. За үүний одоо 97.6% нь импортын одоо бара бүтээгдэхүүнийг худалдан авахд зориулагдаад за дөнгөж одоо 3.3% буюу 46.7 тэрбум төгрөг нь дотоодын үйлдвэрлэлийг дэмжсэн бара бүтээгдэхүүнийг худалдан авалт хийсэн байна. За энэ бол жишээлбэл төрийн өмчит компаниудын хэрэгэлдэг одоо цэргүүдийн зөөлөн эдлэлийг худалдан авах гутал хувцас гээл ингээд дотоодын үйлдвэрч нарын дунд худалдан авах ажиллагааг зохион байгуулж шалгаруулах юм боломжтой ажил үйлчилгээгээ бид нар бол гадаад руу өөрөөр хэлбэл Монгол улсын валютын нөөцийг гадаад улс орнууд руу экспортлж дотоодын бизнесийн одоо орчныг эдийн засгийн хувьд бол хомжоога ийм одоо аюултай бодлого явж исэн. Тэгэхээр энийг бол энэ удаагийн хуулиар бид нар зохицуулт хийж өгж байгаа. Ингэснээрээ бол магадгүй гадаад валютын одоо ханшийг өсгөж байгаа энэ сөрөг нөлөөг бол бууруулахад маш чухал ач холбогдолтой гэж үзэж байгаа. Нөгөө талаас Монголынхаа нийгмийн баялагийг одоо үнгүүдүүлж байгаа энэ алдаа дутагдлаа засаж залруулж дотоодын одоо үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжсэн маш том шийдвэр болсон гэж бид нар үзэж байгаа. За хамгийн гол одоо миний ихэнд хэлсэн тэр дотоодын үйлдвэрлэлээс авах боломжтой бара бүтээгдэхүүн жишээлбэл зөөлөн эдэлж байд юм уу те. Одоо цэргүүдийн хувцас, сурагчдын форум гэл ингээл зөндөө олон ийм нэлээд олон тэрбум төгрөгийн ийм ажлууд байгаа шүү дээ. Энэ ажлуудыг бүгдийг 80% нь ер нь бол одоо гадаадаас экспортоор манах захиалаад авчраад хийлгчдэг. Тэгээ улсын төсвийн тэр олон тэрбум төгрөгийг гадагшаа бид нар урсгаж ирсэн. Энэ урсгалыг бол бид нар дотоодынхаа одоо юмаа хийж чаддаг мэрэгжлийн баг, мэрэгжлийн холбоод одоо мэрэгжлийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд нь зориулж олгодог болёо. Ингэснээрээ бол аль аль талдаа ажлын байр бий болгоно, ядуурлыг бууруулна, тодорхой хэсэг хүмүүс орлоготой болно, орлогын их үүсвэртэй болно. Аж ахуй нэгжүүд маань хөл дээрээ зогсоход бас том дэмжлэг тусалцаа болно гэж үзэж байгаа. Улсын төсвийн хөрөнгийн энэ одоо хөрөнгө оруулалт гэдэг бол бас аж ахуй нэгжийнхаа хувьд бол одоо ямар ч хүүгөө
том дэмжлэгүүд шүү дээ. Ажил үйлчлэгээгээ л чанартай хийж чадах юм бол энэ сонгон шалгаруулалтын тендерт оролцоод авахын боломжийг л нээлттэй ил тод авилгалаас ангид шилэн болгож өгснөөрөө л онцлогтой гэж бид нар харж байгаа. Тэгээ миний түрүүний хэлдгээр яг хоорондоо ингээ биентэйг гомдол гаргаад одоо маргалдаад байдаг асуудлууд энэ бол бид нар барьцаа хөрөнгөө байршуулъя. Тэгээд өөрсдөө одоо тийм ингээ ямарч шаардлагагүйгээр маргаан үүсгээд тэгээд тэр нь одоо тогтоогдох юм бол тэгээд барьцаа хөрөнгө тавьсан мөнгөө 20 хүртэл сая төгрөгөөр торгуулнаа л гэсэн үг. Одоогийн хуулиар бол дотоодын үйлдвэрлэгчдийг дэмжих одоо тодорхой бас механизм ямар нэг хэмжээгээр туссан боловч хэрэгжихгүй байна гэдэг гомдол шүүмжлэл гардаг. Тэгвэл хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол цаашдаа бодитоогоор хэрэгжих боломжийг яаж бүрдүүлсэн гэсэн үг вэ? Саланг одоо багц болгож байхгүй. Урд нь бол импортер болон экспортер авж байгаа бараа бүтээгдэхүүн энийг багц болгоод зарлцдаг байсан учраас гадны том хөрөнгө оруулагчид мөнгөтэй том компаниуд л зөвхөн тэр тендерийг одоо авах тийм боломж бүрдээл авангуудаа тэд нар бол ихэнх бичнэ гадагшаа захиалаад бараа бүтээгдэхүүнээ хийлгээд ойлаад авчраад нийлүүлэлт хийдэг байсан шүү дээ. Одоо бол энийг дотоодын аж ахуй нэгжүүд жижиг дунд бизнес эрхлэгчдийгээ дэмжих зорилготойгоор ийм одоо хуулийн зохицуулалт заалтыг тусад нь багц болгож өгч байгаа. Ингэснээр бол илүү дотоодын үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжсэн бодлого хэрэгжих боломжтой болж байгаа. Гадаадын хуулийн этгээдүүд тендерлд оролцох боломжийн одоо ямар зохицуулалтаар илүү хангаж ийн гэсэн үг үү? Тодорхой хязгаарлалтууд байна уу? Аль эсвэл одоо бас нээлттэй чөлөөтэй оролцох чиглэлүүд байх уу? За ер нь бол дотооддоо үйлдвэрлэж байгаа, хийж чадж байгаа манай дотоодын аж ахуй нэгжүүд хийж байгаа энэ одоо бараа бүтээгдэхүүн дээр бол гадаадын хөрөнгө оруулагчид орох боломж бол бараг хумигдж байгаа. Яг энэ хуулиар бол зүгээр урьдчилсан худалдан авах ажиллагаа явагдах тохиолдолд бол гадаадын дотоодын хөрөнгө оруулагчид аль аль нь орох боломж нь бол нээлттэй үлдэж байгаа. Урьдчилсан худалдан авалт гэдгийг ямар хүрээнд ойлголт юм шиг. Урьдчилсан худалдан авах ажиллагаа гэдэг нь бол гадаадын олон улсын байгууллагуудын зээлцлэмжийн хөрөнгөөр хэрэгжих төслийн одоо гэрээг улсын их хурлаар батлах процесс хүртэл бол нэг 6-аас 1 жилийн хугацаа шаарддаг. Тэгтэл ажил нь бол явах шаардлагатай байдаг. Манайх ч нь бол одоо барилга хөрөнгө оруулалтын ажлууд бол их богино хугацаанд хийгдэж штэ 4 сараас үндсэндээ 11 сар гэтэл үндсэндээ тэр ажил бол явах боломжгүй ингээ удаашрдаг хойшлдог учраас урьдчилсан одоо худалдан авах ажиллагааг зохион байгуулахын боломжийг бол шийдэж өгж байгаа. Тэгээд зээлийн хилцээр батлагдсны дараа гэрээгээ хийгээд ажлаа ингээд хийгээд зээлцлэмжийн хөрөнгөөр хийгдэх одоо том ажил үйлчлэгнүүд бол хэрэгжих боломжтой болж байгаа. Энийг одоо хугацаа алдснаас болоод бас нэлээд олон одоо бас сая төгрөгийн одоо ургуу зардлууд бол гарч ирсэн. Тэгээ энэ алдааг бол засч өгж байгаа. Гүйцэтгэгчдийг шалгаруулахдаа тавигдах хамгийн гол шалгуур нөхцөлийг ямар байдлаар тодорхойлов? Өмнө нь одоо хамгийн бага хүн хэлсэнд нь л өгдөг байдлаас болоод чанаргүй бараа ажил үйлчилгээ нийлүүлж ийн гэдэг шүүмжил гардаг. Өөр тодорхой үзүүлэлтүүдийг шинээр тусгаж өгсөн үү? Хамгийн бага үнийн саналаар өрсөлддөг байсан энэ одоо хуучин хуулийн 27 дугаар зүйл заалтыг бид нар бол энэ удаагийн хуулиар өөрчилж байгаа. Тэгэхээр нэгдүгээр тавих шалгуур нь бол стандарт шаардлагыг хангасан мэргэжлийн багтаа ийм одоо сайн чанартай тендер сонгон шалгуулалтанд орох багийг одоо нэгдүгээрт үзүүлэлтийг нь бол шалгаруулна гэж. Хоёрдугаарт нөгөө тендерийг ил тод нээлттэй сонгон шалгуулалт хийхээр болчлаа шүү дээ. Ийм тохиолдолд бүгдээрээ зэрэг сууж агаад үнийхээ саналыг одоо ижил гаргаж ирнэ. Тэгэхээр одоо үнийн саналын мэдээж одоо арай бас бага. Тэгтээ чанартай бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэсэн аж ахуй нэгж оролцох тэр боломж бас бүрдэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг бол бас харгалзан үзнэ. Энэ бол олон улсын жишээ нь байдгаа гэж бид нар үзэж байгаа. За дараа нь дотоодын үйлдвэрлэлийг дэмжих талаар бол чанар стандартын шаардлага хангасан дотоодын үйлдвэрлэлээс авах боломжтой барааг импортын бараанаас тусад нь багцлаад ингээд зарлж штэ. За тэгээд засгийн газар дотоодын үйлдвэрлэлээс барааны жагсаалтыг баталчихна. Ийм бараануудыг дотоодын үйлдвэрлэлээс л зөвхөн авна гэд. Тэгэхээр энэ жагсаалтыг гаргах чинь за дотоодын үйлдвэрлэлээс худалдан авах барааны жагсаалт батлагдахаар засгийн газрын тогтоолын хэрэгжилт үр дүн нь ямар байсан, за үнэлгээ өгөх шаардлагатай бол нэмэлт өөрчлөлтийг тухай бүр нь ингээд оруулаад явна. Жагсаалтыг нэг л баталсан юм чи одоо нэмэхгүй гэдэг юм бол байхгүй нь шүү дээ. Бас нэмэх одоо шаардлагатай бол ингээд засгийн газар өөрөө нэмээд явах юм боломжтой. За инновацийн бүтээгдэхүүний үнийг одоо 25%-аар бууруулж тооцохоор тусгаж өгч байгаа. За энэ бол ингээд дотоодын үйлдвэрлэлээ дэмжиж байгаа хамгийн том заалт нь. Тэгээ ерөнхий гэрээгээр дамжуулан дотоодын үйлдвэрлэлийг дэмжих боломжийг бол энэ хуулиар бол их маш тодорхой заагаад өгсөн байна. Тэгээд энэ хуулийг бол
6 сарын 1-ээс эхлээд одоо мөрднө гэж үзэж байгаа. За сая манай их хурл дээр бол гişүүд ердийн журмаар 14 хоногийн дараа хэрэгжих ёстой гэж одоо бас үзсэн. Тэгэхээр энэ том хуульд нэгдүгээр одоо бид нар харж ихсаалтыг гаргана гэдэг бол аж ахуйн нэгжүүдийг олон нийтэд ил тод зарлана. Нөгөө хариуцлагагүй тендерт оролцож исэн компаниудаа нэгдүгээр зарлах ёстой. Хоёрдугаар энэ дотоодын үйлдвэрлэлүүдийг дэмжих чиглэлээр чанар стандартын шаардлага хангасан бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэхийн тулд ямар жагсаалт гарах вэ гэдгийг засгийн газар 2 маш хариуцлагатай тогтоол гаргана. Энэ 2 тогтоолыг одоо хэлцхийн тулд 30 хоног олон нийтийн хэлцүүлэг бас явуулж иж батлах ёстой учраас одоо хамгийн цаатлын хугацаа бол 6 сарын 1 гэхэд энэ хуулийн хэрэгжилтийг хангах бүрэн боломж бүрдэх юм а гэж бид нар үзсэн байна. Шалгарсан гүйцэтгэгч тендерийн эрхээ бусдад одоо шилжүүлэх гэдэг юм уу, худалдах, за 3 дахь этгээдэд эрхээ өгөхтэй холбоотой асуудлыг бүрэн хориглож чадсан уу? Тэгээ ер нь бол тийм компаниуд нь оролцох бараг л боломжгүй л болчихж байгаа даа хуулиар. Ер нь одоо тендертэй холбоотой гомдол маргааныг шийдэх хугацаанд өөрчлөлт орсон уу? Бүтэн жил одоо маргаан үргэлжилдэг, үүнээс болоо бүтээн байгуулалтын ажил тасалддаг тухай асуудал байнга л яригддаг шүү дээ. Маргааныг бол ерөөсөө бүтэн жил үргэлжилдэг байсан байхгүй юу? Одоо нэг ингээл компани тендерт оролцоод 2 компани ижил үнийн саналтай тэгээ жоох маргаан үсэх юм бол маргаантай байгаа тендергээл тэр сургууль баригдах ажил юм ингээ бүтэн жилээр хойш. Тэгээ ингэжээд л нөгөө 12 сарын 31 нь болоо төсвийн жил дууслаа тэр одоо хөрөнгө оруулалтын зардал хураагдчихдаг байсан. Тэгээ энийг бол таслан зогсоохын тулд маргааныг 14 хоногийн дотор эцэслэн шийдвэрлэнэ гэдэг заалт орж байгаа. Хоёрдугаарт маргаанд оролцсон компани хэрвээ шалтгаангүй те өөрөөр хэлбэл ийм маргаан үүсгэсэн байх юм бол тэр нь тогтоогдох юм бол дэнчингийн мөнгө 20 сая төгрөгөөр хураалгана гэж үзэж байгаа. Ажлын гүйцэтгэлийн явцад одоо хяналт тавих, за чанартай бараа ажлын үйлчилгээ, одоо барилга байгууламжийг ашиглалтанд өгөх, хүлээлгэж өгөх боломжийг бүрдүүлэхтэй холбоотой ямар тодорхой хөшүүрэг байна? За энэ тендерийн тухай хууль бол би түрүү хамгийн ихэнд нь хэлсэн. Ер нь бол нөгөө төсөв одоо батлагдаж дууслаа. Тэгээд ерөнхий гэрээ байгуулах хүртэлх тэр дундх процессыг одоо тендер сонгогчдол оруулалтаар хийн. За нөгөө бусад асуудлууд нь бол одоо чанар стандартын шаардлага хангасан гүйцэтгэлийн явцад барилгын хяналт тавих тухай асуудал бол бүгдээрээ барилга захиалагчийн одоо асуудлаараа шийдэгдээд явна. Нөгөө талаас барилгын тухай ерөнхий хуулиараа бол зохицуулагдаад явах юм одоо боломжтой. Цаашдаа бол бид нар энэ боловсрол эрүүл мэндийн салбар дээр сургууль эмнэлгийн барилгыг бол нэг загварын одоо барилгын зураг төсөв гаргаж мөрдлөг болгооч гэдэг ийм шаардлагыг бол тавих шаардлагатай байна гэж одоо үзэж байгаа. Энэ нь бол өөрөөр хэлбэл өнөөдөр жишээлбэл одоо сургууль цэцэрлэгийн барилга дээр 0 байхгүй, спорт зал байхгүй, өнөөдөр орчин үеийн шаардлага хангаагүй ийм одоо тендерүүдийг бас зарлж шít. Тэгэхээр энийг бол ер нь цаашдаа буруу юм а гэж одоо бид үзэж байгаа учраас энэ гүйцэтгэлийн хяналтан дээр тавих шаардлагыг бол нэлээд одоо өндөржүүлэх ёстой гэж үзэж байгаа. Энэ удаагийн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тендерийн асуудал хариуцсан засгийн газрын тусдаа одоо бүтц байх хэсэг тухай асуудлыг шийдсэн үү? Аль эсвэл дараа нь одоо бусад хуулийн хүрээнд асуудал хөндөгдөн гэсэн үг. За хуулийн 53 дугаар зүйл дээр бол төрийн өмчийн бодлого зохицуулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага байхаар зааж өгч байгаа. За энэ засгийн газрын худалдан авах ажиллагааны агентлаг бий дааж байгуулагдана гэж үзэж байгаа. Ер нь бол өнөөдөр ингээ яам болгон дээр тендерээ зарладаг, сонгогчдол хийдэг асуудал нь бол төрийн байгууллагын нэр хүндийг унгах. За нөгөө талаас гэвэл сайд нар одоо бодлогын ажил руугаа ороход бас нэлээд юм саад бэрхшээл үүсэх, энэ ажил руугаа голж анхаарч чадахгүй байна уу да гэсэн ийм одоо асуудал яваа. Нөгөө талаас гэвэл авилга хэл ахуулаас ангид ойлгож хуулийн хяналтын байгууллагуудтай хамтарсан ийм одоо хяналтын өндөр хэмжээнд энэ тендерийн сонгон шалгуулалтыг хийдэг байх нь зөв юм а гэж үзэж байгаа. За тийм учраас төрийн өмчийн асуудалтай хамтдагсан тендер зохион байгуулсан байгууллага өөрөө тухайн өмчийг бүртгэж авах хяналт сул тогтолцоог бий болгож байна. Тийм учраас олон талаас нь одоо бодож судлаад ачаал ихтэй байгаа энэ одоо бас тодорхой үүргүүд нь орхигдоод байгаа учраас бие даасан агентлагтай болгох нь зүйтэй юм а. Яамд бол зөвхөн одоо өөрийн байгууллагынхаа дотоод хэрэгцээний тендер шалгаруулалтыг зохион байгуулахаар зохицуулсан. За бусдын бол ингээд мэргэжлийн байгууллага засгийн газрын худалдан авах ажиллагааны газар байгуулагдаад энийг шийдвэрлэе явна. Ингээд өөрөөр хэлбэл сайд бүхэн тендер зарладаг энэ хил аманд орооцолдог асуудлаа бол одоо хумнаал гэсэн үг. Ер нь бие даасан агентлаг байгуулах асуудал хуулийн нэмэлт өөрчлөлт хэрэгжиж эхлэхээс өмнө шийдэгдсэн байх ёстой юу? Аль эсвэл одоо цаг хугацаа хуулийн ямар нэг хязгаарт тогтоогоогүй. Ер нь болж игэл зэрэгцүүлэл аль болж игэл хурдтай энэ агентлагийг байгуулад ажилтан жигдрэлд оруулаа явуучих бэлтгэл ажлыг хангана гэж үзэж байгаа. Одоогийн
худалдан авах ажиллагааны газар бол нэг 25 хүнтэй ажилладаг юм билээ. Тэгэхээр энэ тоон бол нэг айхтар их өсөхгүй байх. Гэхдээ энэ ч мэдээж орон нутагт бол босоо одоо тогтолцоотойгоор энэ агентлагийн салбарууд нь бол байгуулагдаж тараа. Тэгээд энэ ажлыг зохион байгуулах. Ер нь бол энэ одоо улсын хурлын гишүүдээс тавьж байгаа нэг гол шаардлага бол ер нь хугацаа алдахгүйгээр энэ тендер сонгон шалгуулалтын ажлуудыг хийх нөхцөлийг бүрдүүлж өгөх шаардлагатай л гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэлээд шуурхай ажиллах байхаа гэж бодож байна. За улсын хурлын ээлжид бас чуулганаас гаргасан нэг гол шийдвэр бол татварын багц хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулсан явдал гэж үзэж болох юм аа. За тухайлбал татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хууль, хувийн орлогын албан татварын хуулиудад зарим талын өөрчлөлтийг оруулад байна. За тухайн хуулиудын өөрчлөлт бол одоо эдийн засгийн өсөлтийг дэмжих, бизнес эрхлэгчдэд таатай боломжийг бүрдүүлэхэд чиглэсэн гэж улсын хурлын холбогдох ажлын хэсгийнхэн болон хууль тогтоогчид тайлбарлаж байгаа юм. За одоо улсын хурлын ажлын хэсгийн ахлагчаар ажилласан улсын хурлын гишүүн Баттөмөртэй хийсэн ярилцлагыг хүргье. Өнөөдрийн мөрдөгч байгаа татварын хууль 2007 оны 1 сарын 1-ээс эхэлж мөрдөгчээд за энэ бол үндсэндээ 13 дахь жилдээ мөрдөгдөд явж байна. За цаг хугацааны хувьд бол бас ингээд 13 жил мөрдөгч байгаа. Анх гаргаж ирсэн одоо концепц бодлого бол үндсэндээ билсэн гэж ингэж үзэж байна. Хоёрдугаард бол цаг үеийн нөхцөл байдал бол өөрчлөгдөж байгаатай холбогдож өөрчлөх зайлшгүй шаардлага гарч ирж байгаа. Энд бол юу гэхээр Монгол улс 2017 онд татварын суурийн хэсэг чиглэлээр дөрвтэй ажил хийхгүй байна гэж ингэж Европын холбооноос тооцсон. За мөн одоо тэр татварын мэдээлэл солилцдоггүй тийм улсын жагсаалтанд харсаарлаж жагсаалтанд бол орчиж байгаа. За ингэснээр бол юу гэхээр Монгол улс гадаад эрдэнэс тус харлагдах юм аюул байсан. За ингээд Монгол улсын засгийн газараас 2017 оны төгсгөлд энэ тавьж байгаа шаардлагуудын үндэснийхээ хууль тогтоомжид тусах юм амлалтыг харсан. Ийм учраас энэ вебс болон глобал формын гол одоо заалтуудыг хууль тусах зайлшгүй шаардлага байсан. Гуравдугаарт нь бол юу гэхээр Монгол улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжиж байгаа. За энэ валютын сан бол юу гэхээр татвараас зайлсхийхийн эсрэг ерөнхий дүрм гэж одоо валютын сангийн 100 одоо 40-50 улс одоо зайлшгүй мөрдөгж зөвлөдөг дотоодынхаа хууль тогтоомжид одоо тусах гэж одоо зөвлөдөг ийм баримт хичээг бас тусах юм шаардлага байсан. За ийм шаардлагууд улмаас Монгол улсын татварын багц хуулийг өөрчлөх ийм шаардлагууд гарч ирсэн учраас энэ дээр ажиллаж эхэлсэн. Татварын багц хуулийн энэ удаагийн нэмэлт өөрчлөлт ер нь одоо эдийн засгийн өсөлтийг хангах, тэлэх, за бизнес эрхлэгчдэд таатай боломж бүрдүүлэх чиглэлд ямар бодиттой механизмуудыг илүү одоо суулгаж тусгаж өгч чадсан гэж ойлгож байна. Тухайлбал татварын хувь хэмжээ, шатлалд ямар өөрчлөлт оров? За ер нь бол татварын хууль бол юу татвар бол улсын эрдэнэ эдийн засгийг одоо дэмждэг, эдийн засгийн одоо өсөлтийг дэмждэг. Ийм одоо эдийн засаг өөрөөр санхүүгийн бодлого. Тэр одоо эдийн засгийн дэмждэг гэдэг утгаараа эдийн засгийн одоо тэр бодлого нь тэнд явдаг. Нөгөөх нь бол төсөв бүрдүүлдэг гэдэг утгаараа өөрөөр санхүүгийн тэр бодлого нь явж байдаг. Гурав дахь асуудал нь бол юу гэхээр энэ дахин хуваарлалт өөрөөр төвлөрүүлээд буцаж хуваарлдаг. Ийм хуваарлалтын ийм зарчим байна. Дөрөвдөх нь бол юу гэхээр хяналтын үүрэг. Одоо өгсөн мөнгөийнхаа хяналтыг бол төсөөрөө дамжуулж буцаж чадах юм. Ийм дөрвөн үндсэн үүрэг байдаг. Энэ үүргийн хүрээнд өөрөөр хэлбэл дэлхийн одоо хөгжингөө орнуудын төвшөнд ийм боловсрогдсон хууль болсон гэж ингэж үзэж байгаа. За ер нь бол Монгол улсын нийт аж ахуйн нэгж бол 190 мянган аж ахуйн нэгж. Монгол татварын албатай харьцах одоо тийм үүрэгтэй. За өнөөдөр яг 18 оны жилийн эцсийн тайл нь одоо сая өнгөрсөн 2 сард өглөө шүү дээ 2 сарын 10-ны дотор өгсөн хуультай. Энэ одоо тайлны дүнгээр бол 193 аж ахуйн 93 мянган аж ахуйн нэгж одоо татвараа тайлан өгсөн. 100 мянган байхгүй. Энэ 93 мянган аж ахуйн нэгжийг ингээд аваад үзэхээр энэ 93 мянган аж ахуйн нэгжийн 96.4% нь бараг 1.5 тэрбум төгрөгнөөс доош борлуулалтыг орлоготой. Энэ Монгол улсын аж ахуйн нэгжийн орлогын албан татварын үндсэндээ 3.6%-ийг бүрдүүлж байгаа. Нөгөө талдаа бол юу гэхээр 1.5 тэрбум төгрөгнөөс дээш борлуулалтын орлоготой аж ахуйн нэгж нь 3.4% нийт аж ахуйн нэгж. Татварын орлогын 96%-аас илүү хувийг одоо бүрдүүлж байгаа. 42 мянган аж ахуйн нэгж X тайл өгч. За эндээс ямар төвлөлт хийж яах гэхээр ер нь жижиг одоо аж ахуй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч жижиг татвар төлөгчдөө Монголын одоо үүдэн татах хэрэгтэй байна.
эдэн дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байсан. Ийм концепцээр энэ хууль хийгдсэн. За энэ утгаараа бол юу гэхээр 50 сая төгрөг хүртэл борлуулалтын орлоготой аж ахуйн нэг жилд нэг удаа тайлан баланс гаргахгүйгээр жишг татвар 1% татвар төлөх болно. 50-аас 300 сая төгрөг хүртэл борлуулалтын орлоготой аж ахуйн нэг жилд нэг удаа тайлан гаргана, 2 удаа тайлан гаргана, 1% татварыг шууд төлнө борлуулалтын орлогоос. 300 саяас 1.5 тэрбум төгрөг хүртэл борлуулалтын орлоготой аж ахуйн нэг 10% татвар төлнө. 90% буцааж авч байгаа. Тэгээд өөрөөр хэлбэл 90% буцааж авах нь чинь 1% татвартай болж. За 1.5-аас одоо яг 6 тэрбум хүртэл төгрөгийн татварт ногдох орлоготой аж ахуйн нэг жилд 2 удаа тайлан гаргана. 10% татвар төлнө. 6 тэрбумаас дээш татварт ногдох орлоготой аж ахуйн нэг жилд 4 удаа тайлан баланс тушаад 25% өөрөөр хэлбэл 6 тэрбумаас дээш бас ногдох борлуулалтын орлогоос 25% татвар төлөх ийм одоо хувь хэмжээнүүд бол хойшлогч гарч байгаа. Энийн одоогийнхоосоо ямар байдлаар өөрчлөгдөж байна гэсэн үг үү? Одоо бол ерөөс хоёрхан шаталтай байсан. Тий 3 тэрбум төгрөг хүртэл татвар ногдох орлоготой бол 10% төлдөг байсан. 3 тэрбумаас дээш бол 25% төлдөг байсан. Одоо бол 4 шаталтай болоод татварын ачааллыг болгочихж байгаа. 25%-ийг бол хүмүүс бол өндөр болчлаа гэдэг. 25% чинь одоо байгаад мөрдөгч байгаа л одоо юу шүү дээ үндсэндээ Монгол улсны 80 орчим аж ахуйн нэгж 25%-аар одоо татвараа төлж байна. Одоо байж байгаа юу одоо цааш өргөжлүүлээд хойчлаад явж байгаа. Тухайлбал алслагдсан бүс нутагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд тусгаалсан хөнгөлөлт байх уу? За засгийн газараас оруулж ирсэн саналуудаар тийм одоо хөнгөлтүүд бол байгаагүй. Ягаад тэгэхээр 1.5 хүртэл борлуулалтын орлоготой аж ахуйн нэгж 1% татвар төлнө гэдэг утгаараа энд хамрагдана гэж үзсэн. Яг хэлцүүлгийн явцад бол манай гишүүд бас санал гаргасан. Бидний ярилцаад 500-аас дээш километр одоо Улаанбаатараас 500-аас дээш километрт одоо өөрөөр хэлбэл юу гэхээр дэд бүтцийн одоо үйл ажиллагаа хийж байгаа хөрөнгө оруулалт хийж байгаа ажлын байр бий болгож байгаа аж ахуйн нэгжид бол 50% хөнгөлт үзүүлээ. 1000-аас дээш километрт одоо тийм тодорхой хэмжээний хөр бүтээлтэй одоо тэнд татвар албандаа бүртгэлтэй тэнд татвараа төлдөг тентхийн ажилчдыг авч ажилуулдаг ийм аж ахуйн нэгжүүдийн хувьд бол 90% одоо хөнгөлтийг үзүүлээ гэдэг юм. Улсын борлын гишүүдийн санаачлагаар бол нэмж оруулсан байна. Ер нь бол татварын хуулийг сайн судлаад ингээд үзэх юм бол илэгдэл байгуулах хугацаа бол багассан байж байгаа. Татварын өрийг одоо өөрөөр хөрөнгө оруулалтаа бол ирээдүйд шилжүүлж буцаж тооцож авах боломжуудыг нэмж өгсөн байна. За алдагдлыг ирээдүйд тооцож одоо 4 жилийн хугацаатай яг 5 жил байсан 4 жил болгоод одоо алдагдлыг ирээдүйд тооцох хэмжээнүүд бол бүх тэр одоо 30 байсан заалтууд бол муутгасан заалт бол байхгүй. Ер нь бол дандаа дэвшилттэй сайжруулсны заалтуудыг оруулж өгсөн. Томоохон хөрөнгө оруулагчид руу чиглэсэн татварын тусгаалсан бодлого үйлчлэх үү? Тухайлбал уул уурхаан бас томоохон аж ахуйн нэгжүүдийн татварын асуудлыг эргэж авч үзсэн үү? За ер нь бол томоохон ба жижиг ба дундаж ба ер нь бол хуучин байсан тэр хэмжээнд нь татварын одоо хөрөнгө оруулалтынхаа хуулиар ямар хугацаанд одоо тэр татвараа төлөх үү, ямар хугацаанд өгөх үү, татвар ногдох орлогоо яаж тооцох юм, ашиг алдагдлаа ирээдүйд яаж тооцох юм гээд энэ бүх заалтууд энэ бүх одоо хуулийн үйлчлэлүүд бол бүгд хэвээрээ байж байгаа. Ямар салбарыг хөнгөлөх үү, ямар салбарт дэмжлэг үзүүлэх үү гэдэг нь бол тухайн жилийн төсвийг одоо хуулиараа зохицуулагдаад явдаг. Одоо энэ хууль бол юу гэхээр 2020 оны 1 сарын 1-ээс эхэлж мөрдөг. 2020 оны 1 сарын 1 хүртэл бол юу гэхээр энэ 9 сарын 15-ны дотор засгийн газар 2020 оны одоо улсын төсвийг оруулж ирнэ. За энэ дээр одоо ямар салбар одоо эрчим хүчний салбарт ийм одоо оруулан жижиг дунд үйлдвэрийн салбарт ингэн хөдөө аж ахуйн салбарт ингэн энэ салбаруудын одоо бодлогууд бол төсвийн бодлогоор ингэж явдаг. Түүнээс энэ өнөөдрийн одоо энэ баталсан хуулиар бол Монгол улсад байж байгаа бүх хөнгөлтүүд, чөлөөлтүүд, эдийн засгийг яг өнөөдөр бүхэлд нь хараад ингээ хийчих боломжгүй. Төсвийн хуулийн дээр жилдээ бол юу гэхээр одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвартай 20 орчим хөнгөлт чөлөөлтүүд явж байгаа хөнгөлтүүд. Дээрээс нь хүн амын орлогын татвар бас нэг 17.8. Энэ болгоныг бол жилдээ шинжилгээ явж байгаа хэвээр. Үнэхээр энэ шаалт нь байх хэвээр. Энийг ингээ өргөжлүүлээ гэх юм бол тэр өргөжлөд явбал эдийн засгчдаар тэр цаад бизнес эрхэлж байгаа хүмүүстэй өрөөш юм уу юм а гэж үзэх юм бол энийг бас цаашаа өөрчлөөд өөр төрлийн
хөнгөл чөлөөтүүдийг оруулж ярих боломжтой. Манай энэ зарим хүмүүсийн хувьд бол ингээд энэ татвараар нэг ингээд бүх юм оруулаад ингээд хөнгөлчин чөлөөлчин гэж ойлгоод байгаа. Энэ бол жил болгоно өөрчлөгчөөдөг юм юу гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын зүгээс бас энэ татварын бодлоготой холбоотой бас зарим тодорхой асуудлуудыг тавьсан. Энэ хүрээнд одоо хууль эрх зүйн ямар орчнууд бүрдсэн энэ талаар бас ажлын хэсэг тодорхой тайлбар өгөх үү? За худалдаа үйлдвэрийн танхимын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын удирдлага солигдоод асуудаг байх шиг байна. За уртлын одоо дарга лавж бидэнтэй бол маш сайн хамтарч ажилласан. За сангийн яам татварын ерөнхий газараас нийт 39 удаагийн хэлэлцүүлгийг бизнес эрхлэгчид байгууллагууд татвартай харьцдаг байгууллагууд олон түвшинд худалдаа ажилтнуудын танхимын түвшинд бол ингэ зохион байгуулсан. Энэ бүгдэд нь бол бараг одоо худалдаа ажилтнуудын танхим оролцсон. Ихэнхит нь оролцсон байна. За хамгийн сүүлийн хийсэн одоо их хурлаар хийсэн хэлэлцүүлгээр худалдаа ажилтнуудын танхимын одоо ерөнхийлөгч байсан. Ерөнхийлөгч асан лав гэж ав. Одоо их хурл дахь удаж байна. Энэ хуулийг одоо гаргах хэрэгтэй. Бизнес эрхлэгчд бол нэг жил хасын хугацаанд бол маш сайн одоо ярьсан, шүүсэн, сүүлтүүрээр их сайн орсон гэж ингэж шүүмжилсэн. Тэгээд хавж аваад өөрчлөгдсөн шинэ ерөнхийлөгч гарч ирсэн байна. За тэгээд өнөөдөр яг энэ мэдээлэл бол өнөөдөр авчаад энэ хууль бол 5 дахь өдөр батлагдсан. За өнөөдөр хэвлийн хэмжээнд бол мэдээлэлтэй. Нэг алуу ясаар бол тэр бичгээрд нь бол бидний тандсан юм бол алга байна. Хэвлийн мэдээлэлээс харахад бол бас үндэслэн муутай байна. Үндэслэн муутай байна гэж үзэж байгаа. Тухайлбал хэд хэдэн асуултанд нь хариулъя л да. Одоо өөрөөр хэлбэл суудхан татварыг 50%, 100% болгочлаа гэсэн ийм одоо шүүмж байсан л да. Тэгэхээр өөрөөр хэлбэл засгийн газараас орж ирсэн саналд бол тийм заалт байсан. За энэ хэлэлцүүлийн явцад одоо ямар өөрчлөлтүүд орсон гэхээр нийт одоо суудхан татварыг одоо суутгалгүйгээр өөрөөр хэлбэл суудахгүйгээр одоо хүнд өөрөөр хэлбэл хямдмтай ч юм уу одоо өөрийнхөө бүтээгдэхүүнийг нөөтгүйгээр ч юм уу зарцсан аж ахуйн нэгжийн хувьд бол юу гэхээр нийт одоо өөрөөр хэлбэл нуусан дээр татварын хэмжээ 50%-аас бага бол 30% болгож бууруулсан. 50%-аас их бол 40% гэж. Удаа дараа одоо ингээд олон дахин давтах юм бол 50% гэсэн ийм 3 тоо тавьсан. Урд нь бол 30% байсан. Одоо бол 40 50 гэдэг ингээд нэмэгдэж байгаа юм шиг мөртлөө урд нь бол юу гэхээр тэр татварын төлөөгөө тохиолдолд хоногийн 0.1%-ийн хөөтөл. Тэр нь одоо нийт төлөх ёстой татварын 50%-аас гэтэрч болохгүй гэдэг. Ингээд 30-таар нэмэхэд торгуулгууч тэр алдангийн одоо өөрөөр торгуулийн тавьсан актын 30 дээрээс нь тэр алдангийн одоо 50 гэдэг үсгээр бараг 80% татвар байсан. Энийг бол одоо 30%, 40%, 50% гэдэг ингэж одоо бууруулж өгсөн. Тэгээд ийм одоо мэтэр ингээд хариултуудын өгөхд бол жишээлбэл маргаан таслах зөвлөлд бол данганц төрийн байгууллагууд бизнесийн төлөөллүүдийг оруулсангүй гэж. Маргаан таслах зөвлөл бол байна. 2 үе шаталтай байсныг 1 үе шаталтай болгосон. Маргаан таслах зөвлөлийн ажиллагч журам бүрэлдэхүүнийг засгийн газар тогтооно гэж заасан. Энэ дээр ямар нэгэн төрийн байгууллагын тэрийг оролцуулсан юм бол байхгүй. За татварын улсын байцаагч нэр онцгой эрхтэй болчлаа. Татварын улсын байцаагч нэрх гэж одоо энэ тусгаалan заагаад өгсөн эрх байна. Харин одоо үүргийг нь бол нэлээд чанга хатуу болгож өгсөн л да. Тухайлбал аж ахуйн нэгжид одоо үндэслэгүй акт тавигдсан нь бол маргаан таслах зөвлөл болно. Шүүхийн шатанд одоо тодорхой болох юм бол тийм ээ. Нотлогдох юм бол тэр одоо өөрөөр хэлбэл тэр татвар төлөгчд нь төлсөн татварыг алдангтай буцааж өгье. Тэгээд тэр алдангийг улсын төсөөс буцааж өгч нэг шин тэр татварын байцаагчтай хариуцлагын асуудал яриг. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол юу гэхээр энэ алдаа гаргасан бас ашиг сонирхлын зөрчил гаргасан ч юм уу ийм татварын байцаагч нар 10 жилийн хугацаанд татварын байгууллагууд буцаж орох хэрэггүйгээр одоо ажлаа салах, чөлөөлөх. Их мэтийн одоо үүрэг хариуцлагыг нь бол нэлээд чанга болгож өгсөн, их эрх олгосон юм яриас энд байхгүй байгаа шүү дээ. Нэмэгдсэн үртгийн алуун татварын хүрээнд ямар нэг өөрчлөлт оров? За нэмэгдсэн үртгийн алуун татварын багц хуулигээд татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын алуун татвар бол хүн амын хууль гэдэг энэ 3 хуулийн хэмжээнд үүсэж байгаа. Нөөтийн хуулийн хувьд бол одоохондоо бол ороогүй байгаа. Гэхдээ нөөтийн хуулинд өөрчлөлт оруулах хэд хэдэн заалт байгаа. Тухайлбал одоо өнөөдөр ингээд бид монголчуудын сүлгээд авч хэвшиж байгаа энэ нөөтийн одоо буцаа олголт гэж байна шүү дээ. Энийг жилд нэг удаа өгч байгаа. Энийг бол бид нар энэ хуулиндаа бол улирал нэг удаа, жилд 4 удаа өгдөг болгож байгаа. Цаашдаа сар тутам олох боломж бол бас байна. Сар тутам олгоно гэхлээр зэрэг нөгөө иргэд очиж байгаа мөнгөнийх нь хэмжээ нь бол бага байна л да. Тийм учраас улирал бол одоохондоо
өгөө явах нь илүү ач холбогдолтой юм аа. Ер нь тэгээ цаашдаа сар болгоно авъя, томоохон худалдаа авагч нар сар болгоно авъя гэх юм бол тийм боломж, тийм боломжууд нь үүсэж байгаа. За бас нэг шүүмж бол юу гэхээр энэ татварын албад хүн зөрчил гаргаж их одоо 90%-ийг буцааж өгнө гэж байна. Энэ бол одоо татварын байцаагч юм одоо бизнес эрхлэгч очоод жижигэр нь тэрний өмнө одоо сууна гэл ингээд ийм шүүмжлүүд байна л дээ. Тэгэхээр өнөөдөр бол бид 21-р зуунд амьдарч байгаа. Монголын татварын алба цахим болсон. Өнөөдөр бол яг өнөөдрийн төвшөнд бол жижиг одоо татвар төлөгч нөгөө жижиг сегментийг ярьсан шүү дээ. Нөгөө 50 хүртэл борлуулалт 50 сая хүртэл борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжийг татварын байцаагч очихгүйгээр цахимаар одоо хяналт шалгалт хийх боломж бүрдсэн байна. Тун ойрын хугацаанд бол бүх аж ахуйн нэгжид бол цахимаар хяналт шалгалт хийх боломжууд одоо бүрдэж байна. Тэгэхээр зэрэг бол хүний өмнө очиж жижигрээд ингээд байх юм бол байхгүй. Хуучин татвар төлөгчийн бүртгэл гэдэг байсан. Одоо бол тэрийг орхиод тийм байхгүй. Улсын бүртгэлийг хуулийн дагуу бүртгэлийн газрын тэр бүртгэлээрээ шууд явчих бол боломжууд үүсэж ирж байгаа. Гэх мэтийн одоо маш их олон дэвшилтэй ийм санал ажиллагууд энд одоо бас хүмүүс гаргасан. Бид ч бас одоо энийг олон талаас нь үзсэн. Худалдаа ажилтны танхимын 10 хэдэн асуултанд одоо за энэ яг ийм ингэж хамаа тэх юмаа гэсэн юм бол одоо бас харагдахгүй байна. Гадаадын иргэдийн хувьд бол 20 сая төгрөг л одоо төгрөгийн төвөртэй байх юм бол хаагаад байх юм байна гэж 20 сая төгрөгнөөс дээш татварын орлого одоо өргөл өртөө аж ахуй нэгж байж байгаа тэр эзэд нь бол гадагш дотгош нь явах. Өртөө одоо хүүхэн байж байгаа гадагш дотгош явах юм бол татварын байгууллага эрхгүй байгууллага шүү. Корпорат бол энэ хүний одоо хил гарах эрхийг хасч өгөөч гэсэн ийм хүсэлтийг л тавина гэсэн үг. Түүнээс одоо хүн болгоныг ингэж байх юм бол биш. Өөрөөр төлөх мөнгө байхгүй, төлбөрийн чадваргүй болцсон ч юм уу. Ямар нэгэн байдлаар одоо зугтж байгаа заллин хийсэн одоо ийм юмнууд бол их байна шүү дээ. Одоо яг татвардар байж байгаа ингээд судалгаа манай хуулийн хяналтын байгууллагуудаар байж байгаа судалгаагаар бол гадныхан орж ирээд их сайхан юм ярьж байгаад маш их хэмжээний заллин хийгээд тэр орлогоо аваад гараа явуулсан байна. Тухайлбал одоо тэр пирамид гэдэг нэг Казахстаны иргэдийн асуудал байна. Каплата холбоотой асуудлууд байна. Алтан дорнодын дээр огшигтай холбоотой. Гэх мэтийн маш их олон тийм одоо хэрэгүүд бүртгэгдсэн байдаг юм байна. Ийм заалт бол орсон байна. Гэхдээ энэ хөрөнгө оруулагч нөлөөлөх юм биш. Хэвийн үйл ажиллагаагаа яваад татвараа төлөөд явж байгаа иргэд одоо аж ахуйн нэгжийн хувьд энэ бол ямар ч асуудал бол байна. Ер нь малчин өрхийн одоо малын тоо толгоогоор нь татвар авах хэсэг тухайн асуудал бас нийгмийн тодорхой хүрээнд хөндөгддөг. Энэ удаа ажлын хэсэг тухайн асуудлаар тодорхой санал гаргасан уу, хэлцүүлгийн явцад хөндөгдсөн үү? Энэ албан татварын төрөл гэдэг юмыг бол энэ хуулинд оруулсан. Засгийн газараас оруулж ирсэн юмд бол оруулаагүй юм л да. Тухайн татвараараа зохицуулагдаад явчихна гэдэг. Тэгээ бидний ер нь ярьж байгаа энэ татварын ерөнхий хуулинд бол албан татварын одоо хэмжээ тийм ээ. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувийн орлогын албан татвар, автоэнзин дизелийн дэвшний одоо онцгой татвар, айлын татвар тийм ээ. Нэмэгдсэн өртгийн татварыг. Тэгээ энэ дотор бол малын одоо тэр доод толгойн татвар гэдгийг бид оруулсан. Гэхдээ энэ бол юу гэхээр зэрэг тухайн хуулинд гарч иж хэрэгжиж шин тийм ээ. Одоо Монгол гэдэг л одоо нийслэл хотын татвар гэдэг нь хэрэгжээгүй, хуулинд гараагүй. Нохооны татвар гэж байж байна. Хуулинд гараагүй хэрэгжээгүй. Тэнтэй адилхан нь бол юу гэхээр малын одоо толгойн татвар гэж. Өнөөдөр Монгол улс 66 сая толгойн малтай болцсон байна. Энэ 66 сая толгойн малыг тэр одоо бэлчээрийн даастан харьцуулаад үзэх юм бол нэг 30-40% бол одоо илүү байна гэсний тооцоо гардаг. Манай малчин өрхөөч гэсэн ер нь малын хөлийн татварыг аваач. Бид нэр энэ мөнгөө тэр сумандаа төвлөрүүлээд бэлчээрээ одоо сайжруулах, худ уус гаргах одоо ямар нэгэн одоо тийм одоо малын тэжээл одоо бэлтгэх гэдэг ингээд сум орн нутагта одоо малчин зурвас юм бол хэрэглэх гэсэн юм санал бол маш их хилцүүлгийн явцданд бол ер нь бол 70-80% саналаар бол дэмжигдсэн юм явж байгаа. Энийг бид нэр оруулсан байна. Засгийн газар энийг авч үзээд ийм татвар болгоноог бол их хурд оруулж ирээд тэгээ батлуулаад мөрдөө явах боломжтой. За энэ бол одоо болио гэх юм бол энийг заавал одоо аавна гэсэн юм бол байна. Хувийн орлогын албан татварын хүрээнд ямар өөрчлөлт оров? Ялангуяа хувь хэмжээ, ачааллын хувьд өөрчлөлт гарсан уу? За хувь хүний хувьд бол манад бол компани байгуулахгүйгээр бизнес гэдэг хүмүүс олон байдаг. Тэгэхээр нөгөө яг тэр нэг аж ахуйн нэгжийн орлогын албан татвартайгаа адилхан өөрөөр хэлбэл 50 сая төгрөг хүртэл борлуулалтын орлоготой бол жишг татвар 1% татвар дээр 1.5 тэрбум төгрөг хүртэл борлуулалтын орлоготой хүн байх юм бол энэ 1% татвар дээр.
их мэтэр одоо аж ахуйн нэгж дээр орсон дээр юунууд бол бүгд одоо яг хувь хүнийхээ орлогын албан дотор дамжаал ингээд хэрэгжил явж байгаа. Алслагдсан бүсийн иргэдэд бас тусгаалсан хөнгөлт байх уу? Алслагдсан бүсийн хувьд бол яг одоохондоо бол тийм алга зүгээр бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бол тийм заалтуудыг оруулж өгсөн. Банкнд хүүхдийн хадгаламжийн хүүд татвар ногдуулдаг зарчим хэвээр мөрдөгдөх. Аль эсвэл бас эргэж авч үзсэн үү? Тэр банкнд одоо хадгаламжийн хэмжээ нийт одоо иргэд хүүхэд одоо өгсчөл одоо ажилтаа хүмүүс гэдэг ялахгүйгээр 10% татвар тогтсон байна. Тогтоод явж байгаа. Өнөөдөр бол Монгол улс өөрөөр олж байгаагаас зарж байгаа нь одоо 20 орчим хувиар илүү байна. Монгол улсын төс бол 1.9 их найдын өргөний алдагдaltaй явж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний энэ тэтгэврийг нэмэх, халамжийг нэмэх, хүүхдийн мөнгийг нэмэх, энэ одоо элдв одоо хадгаламжуудын одоо хүүг басгах юмд бол эдийн засгаа томруулах хэрэгтэй, эдийн засгийг эрчимжүүлэх хэрэгтэй. Монгол улсынхаа сан хөмөргийг одоо нэмэгдүүлэх шаардлага болж байгаа. Ямар ч бас энэ хуулийн одоо хөрөнгөл концепц болов гэхлээр жижиг татвар төлөгчийн жижиг ард иргэдийнхаа одоо амьдралыг бол дээш нь татъя, татварынхаа 1% татвараар дамжаад томоохон одоо үндсэн дамсан томоохон одоо компаниуд, том одоо компаниуд бол төлөх ёстой татвараа тэр олон улсынхаа жишгийн дагуу төлөх юм шаардлага бол одоо байгаа. Тийм учраас бол том татвар төлөгчөөс том татвар аваа явна, жижигээс жижиг аваад явна. Энэ хугацаанд бол жижиг татвар төлөгчид өснө, боожно, том болно. Ийм одоо шаардлагын одоо үднээс энэ хууль бол хийгдсэн. За бас нэг шүүмжил бол юу гэхээр 90% та нар буцааж олгоно гэж байна л гэдэг. 90% буцааж олгохын ач холбогдол бол юу гэхээр 1%-ээр төлчихөөр одоо өөрөөр хэлбэл баг байлан балаас гарахгүй байж болохоор юм болчихж байгаа. Тэгэхээр Монгол улсын одоо энэ 30 жил арчил зах зээлийн нийгэмшилсэн 30 жилийн хугацаанд татварыг төлөвлөдөг нягтлан бат хүртэл олон улсын Монголын стандартууд бол хэрэгжээд энэ Аз намхан далайн бүс нутгийн одоо татварын байгууллагыг нэгдсэн скатер гэж байгуулга байдаг. Энээс бол Монголын татварын албаны үйл ажиллагаа их өндөр үнэлдэг. Тэгэд энэ хүрсэн амжилт маань бол хоошоо горох гэдэг нэгдүгээр. Хоёрдугаарт бол юу гэхээр аж ахуй нэгж бол одоо 10% татвараа төлөөд 9% буцаагаад авчихна гэж илүү хариуцлагатай болж байгаа. Тэр балансандаар нь бол юу гэхээр тэр 10%-аар төлсөн татвар нийт борлуулалт нь харагдана, 10%-аар төлсөн татвар нь одоо бас харагдана. Тэгэхээр энэ аж ахуй нэгжийн өрсөлдөх чадварт бол нөлөөтэй үзүүл энэ 10%-аар төлнө гэдэг маань. Нэгдүгээр. Хоёрдугаар банкнаас ээл авахд бол тэр үнэн зөв тэр бас тодорхой ажил үйлчлэгээ хийдэг улсын төлсөн татвар гэдэг бол бас их нөлөөтэй байна. IFO гаргаж олно, гадна дотны хөрөнгийн зах зээлээс хөрөнгө босох юм боломжууд бол гарч ирдэг. Ийм учраас энэ 90% нь буцааж олгоно гэж. 90% буцааж олох татварын албанд ямар ч одоо тийм ачаал нэмэгдэг. Тухайлбал одоо банкны зээлийн хүүсвэрт ногдуулдаг татварын хэмжээг эргэж авч үзсэн үү? Бас хилцүүлгийн явцад бас маргаан дагуулж яригдчихсан да. Ер нь бол зээлийн хүү бол юу гэхээр зээлийн хүүг бууруулах одоо жишээлбэл тэр илэгдлийг бууруулах тэр өргөлөл илэгдлийг бууруулах, хөрөнгө оруулалтыг хойшлуулах. За тэгээд тэр нөгөө банкуд гадна дотны одоо хөрөнгөний бирж одоо ямар нэгэн нэмэлт санхүүжилт орж ирэх тэрний орлогоос авах юм 5% болгож байгаас. Энийн гол зорилго бол юу гэхээр эдийн засгад хийх том болгох, Монголынхаа компаниудыг өсгөх, банкуудыг өсгөх, томруулах ийм шаардлага байсан. Тэгээд тэрнээс гадна бас нэг гол шаардлага бол банкны зээлийн хөөг бууруулах юм шаардлага. Зээлийн хөө бууруулах нь бол зөвхөн татвараас гадна эдийн засгийнхыг олон үзүүлэлтүүд, олон арга хэмжээтэй нийтлэг одоо хамт явдаг учраас дан ганц одоо татварын бодлогоор болох боломжгүй. Гэхдээ татварын бодлого бол зээлийн хөө бууруулахад бол шийдвэрлэх үүрэгтэй. Энэ утгаараа бол тэр гадна дотны байгууллагаас гадна дотны гаргасан тэр бонд зээлээс авч ирж байгаа тэр орлогын татварыг 5% болж болгосон. Одоогоос хэдүүгээр өөрчлөгдсөн гэсэн үг. Тий. Одоо бол 20% байгаж байгаа шүү дээ. Тэрийг бол 10% болгож, 5% болгож бууруулсан. Гэх мэтээр ингээд энэ зээлийн хөө бууруулах ажил бол бас нэлээд сайн явж байна. Энд ч одоо 3 жилийн өмнө 20 орчим хувьтай байсан бол одоо яг өнгөрсөн оны жилийн эцсийн үеэрт 16 орчим болж буурч ирж байгаа. Монгол банкнаас явуулж байгаа мөнгөний бодлого бол бас би бол эдийн засгийн хувьд бол зөв явж байгаа гэж одоо тооцож байгаа. Сая бол юу гэхээр нийт хэрэгцээ нь одоо зээл бол юу гэхээр нөгөө орлогынхаа 60%-аар ингээ хязгаарлаж байна. Банкны нөгөө бодлогын хөв бол 11% дээр хөдөлгөөнгүй байж. Яг өнөөдөр эдийн засгт бол бодлогын хөв бууруулах тийм нөхцөл бас бүрдээгүй байна. Тухайн 20%-ийг 5% болгож бууруулснаар цаашдаа зээлийн хөв бол бас тодорхой төвшөнд буурах боломж бодит төвшөр болно гэсэн үг.
болно гэсэн үг. Энэ бол өөрөөр хэлбэл зээлийн хөв бууруулах чиглэлээр бас Монголын төрөөс авч байгаа арга хэмжээ гэж ингэж ойлгох хэрэгтэй. Олон арга хэмжээнүүдийг цааш нь аавна. Ер нь бол одоо энэ дээрмэл 16 гэдэг маань бол юу гэхээр тун ойрын хугацаанд 2 жилийн хугацаанд 12 13% руу буулгаж ирэх. Одоо Монгол улс чинь энэ Аз намхан улс нутгийн одоо нэг 20-с дээш хувьтай одоо тийм зээлэнгүүтэй нэг 10-аад Оросын нэг болцсон байсан шүү дээ. Одоо ингээд 16 руу орж ирж байгаа чинь бас их амжилт. Цаашдаа бол юу гэхээр Монгол улсын хөрөнгөний захыг хөгжүүлэх, эдийн засгийн одоо тэнцвэрийг хангах, эдийн засгаа олон тулгууртай болгох. Өөрөөр хэлбэл энэ татвараас гадна олон суугаар одоо Монгол улсын төсөв бүрддэг ийм одоо шаардлага. Тэр хөрөнгөний зах зээл нь бол нийт одоо санхүүгийн зах зээлийн 30%, 30%. За тэгээ тэр бусд одоо даатгал маатгал нэг 10-20%, татвар нэг 40-50% байдаг. Энэ одоо харьцаанд одоо бүрхийн төлөө эдийн засгийн их зөв бодлого явах юм бол цаашдаа зээлийн ингээд тогтмол буурах боломжууд өсөж байгаа. За харин улсын хурлын дарга зандан шитрийн хувьд улсын хурлын ээлжид бас чуулган, товлон, зарлах тухай захирамжтай нэмэлт оруулаад байгаа. За ер нь хуулиар бол захирамжид дурдгдсан асуудлыг л одоо ээлжид бас чуулганаар хилэлцдэг. За энэ удаа Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үүднээс олгогдох одоо төслийг санаачлан боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн. За тиймээс тухайн асуудалтай холбогдуулж улсын хурлын дарга захирамжтай нэмэлт одоо оруулаад байгаа. За ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн төслийн хувьд авч үзвэл бас тодорхой асуудлыг хүндэж байна. За ерөнхийлөгч тайлбар одоо танилцуулга улсын хурлд хөргүүлсэн. За энэ тайлбараас авч үзвэл шүүх прокурорын байгууллага, авилгатай тэмцэх газар, за мөн цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар зэрэг одоо эрүүгийн хэрэг мөрдөн шалгадаг, түүнийг одоо хянадаг байгууллагууд болон за шүүн шийдвэрлэдэг шүүх эрх мэдлийн байгууллагын удирдлагуудын хувьд улс төр эдийн засгийн бүлэглэлтэд харьяалагдсан. За тэдний одоо хууль бус одоо үйл ажиллагааг хамгаалдаг ийм хувилдааны тогтолцоо бүрдсэн байна гэж одоо үзэж байна. За энэ нөхцөл байдал нь одоо Монгол улсын оршин тогтнохын аюулгүй байдалд одоо сөрөг нөлөө үзүүлж байна. За цаашид одоо Монгол улсын тусгаар тогтнол аюулгүй байдалд одоо ноцтой хохирол учруулах, аюулт одоо учруулах юм төвшин төрсэн байна гэж одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлд дүгнсэн байна. За энэ асуудалтай холбогдуулаад одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл өчигдөр хуралдаж одоо холбогдох зөвлөмжийг гаргасан байна. За энэ зөвлөмжөөр бол одоо бүх шатны шүүхийн удирдах албан тушаалтан, ерөнхий прокурор, за ерөнхий прокурорын орлогч, авилгатай тэмцэх газрын дарга, дэд дарга нарыг одоо албан тушаалаас нь хугацаанаас өмнө төтгөлзүүлэх, хугацаанаас өмнө чөлөөлөх одоо нэмэлт өөрчлөлтийг холбогдох хуульд оруулах шаардлагатай. Холбогдох хуулийн төслийг ерөнхийлөгч санаачлан боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэх хэрэгтэй гэдэг одоо үүрэг чиглэлийг өгсөн байна. За энэ дагуу одоо Монгол Улсын ерөнхийлөгч шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах одоо төслийг санаачлан боловсруулж одоо улсын хурлд өргөн мэдүүлээд байгаа юм аа. За тухайн хуулийн төслийг өнөөдөр үдээс хойш улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн хуралдаанаар хилэлцсэн. За 18 цагийн байдлаар бол улсын хурлын хууль зүйн байнгын хороо одоо хуралдаж байна. За хуралдаанаар бас холбогдох хуулийн төслийг хилэлцэж байна гэсэн мэдээлэлтэй байгаа. Дараа нь улсын хурал одоо чуулганы нэгдсэн хуралдаанаа хийнэ гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За үзэгч та бүхэнд тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Одоо цагаар мэдээ хүргье.
За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.